Цөмөр дэг ярээд явмаар байна л да. Тэгээ бид нар ч одоо энэ төсвийн үрэний мэдгэлд яриад байгаа гэж би ойлгоод байна шүү дээ. Төсвийн үрэний мэдгэлийн хэлцүүлэг хийж байгаа. Энд дээр л яг мэдгэлцмээр байгаа юм л да. Тэгээ төсвийн үрэний мэдгэл гэдэг юу вэ гэвэл ирэх 3 жилд Монгол улсын эдийн засаг, нийгмийн эдийн засаг юм ямар хөө байдалтай байх вэ гэдэг энэ төсөөлөл бид нар яриад байгаа байхгүй юу? Эдийн засгийн өсөлт чинь ямар байх юм? Энэ өсөлтийг бид нар бий болгож чадах уу чадахгүй юу? Засгийн газраас өргөн барьсан одоо энэ төсвийн алдагдлууд ирэх 3 жилийн алдагдлуудыг бид нар яаж багасгах юм бэ? Энэ төсвийнхаа сахилга батыг бид нар яаж сайжруулах юм? Энэ төрийн өмчлөлт компаниуд дээр байж байгаа энэ боломжуудыг бид нар эдийн засгийн ямар том боломж, ямар том өсөлтүүдийг бий болгох юм? Өнөөдөр энэ засгийн газрын өрийн асуудлууд, зээлийн эргэн төлтийн асуудлуудыг бид нар яаж шийдвэрлэх, экспортыг яаж дэмжих юм гэдэг энэ өөрт байгаа боломжуудаас энэ тоонуудаа жаахан тойрч ажил хэрэгжүүлж яхан ярмаар байгаа юм. 21 оны төсөө баталсан 22 23 онд бид нар яаж ам зуух вэ гэдэг тоогоо өнөөдөр яриад байгаа байхгүй юу? Тэг энэ тоогоо жаахан тойрч ярьж энийг дээр үнэлж энэ 22 он 23 оныхоо одоо мөнгөний бодлого төсвийн бодлогын хооронд нь яаж уялдааг нь харах юм гэж. Тэгэхээр одоо энд би нэг юу уншаа сууж яана л да. Төсвийн доктортой байдлын байдлын зөвлөлөөс Монгол улсын нэгдсэн төсөвт өгсөн санал дүгнэлтүүд гэдэг нь энэ санал дүгнэлтүүдийг өгөн бид нар нэлээд авч энэ төсвийнхаа хүрээний мэдрэгдлүүд төр энэ тоонуудаа жаахан засах гэж сайжруулах гэж оролдсон болвол илүү ажил хэрэгж байх хэсэм болов уу гэж бодож байгаа. Мэдээж бид нар том сорилтууд байна. Эдийн засгийн хүндрэлүүд байна. Ковид цаашаа яаж үргэлжлэх үү гэдэг том сорилтууд бидний өмнө байна. А гэлээ гэхдээ бид нар ковидоос шалтгааллахгүй бид нар дотоодын нөөц болцоо байна гэдгийг чинь төсвийн доктортой байдлын зөвлөлдсөн санд болгоцсон байна шүү. Би зөвхөн ганцхан жишээ дурдъя л да. Малаас гаралтай түүхийд болох 400 гаруй мянган тонн махыг бид нар бэлдэх болцоо байна гэж байна. 400 мянган тонн. 30 гаруй мянган тонн хоньны ноосоо бид нар боловсруулах болцоо байна гэж байна. 10 мянган тонн ямааныхаа ноолыг бид нар дахин боловсруулах болцоо байна гэж. 15-аас доошгүй сая ширхэг арьс ширний нөөц бидэнд байна. Эдгээрийг цуглуулж эргэлтэнд оруулахад ойролцоогоор 3 их найд буюу 1.1 тэрбум доллартай тэнцэх ийм хэмжээний экспортыг бид нарт хийх боломж өнөөдөр бид нар хинээс ч алдахгүйгээр байж байгаа хгүй. Энийг бид нар яаж бий болгох вэ гэхээр нийт 500 орчим тэрбум төгрөгийг одоо энэ бодлогын зээлээр тэр мөнгөний бодлого төсвийн бодлогоор дамжуулаад явах юм бол өнөөдөр бид нар хөдөө аж ахуйн салбараа хөлдөр нь босгохоос гадна ажлын байр бий болохоос гадна эдийн засгийн өсөлт бий болох экспортыг өсөх ийм бодит боломжууд өнөөдөр байна гэж. Тэгэхээр бид нар энэ төсвийн үрэний мэдрэлтэй ингээд мэтгэлцэн хийдэг энэ хилцүүлгээ бид нар яг юм ажил хэрэгч маягаар хийхгүй юм. Одоо энэ оюутгаагаас жил бүхэн экспортлж байгаа 200-300 сая долларынхаа энэ импортын цахилгаанаа бид нар одоо дотоодоос нийлүүлэх энэ бодлогоо бид нар явуулахгүй юм. Энэ төмөр замынхаа одоо энэ ажлуудыг бид нар эрчимжүүлээ төмөр замаас алдчих байгаа жил бүхэн алдчих байгаа 600 сая 700 сая долларынхаа экспортын энэ орлогыг бид нар нөхөж энэ дээрээ бид нар 2021 22 23 он дээр бид нар төлөвлөхгүй юм. Ийм л би хилцүүлгийг хийгээсэй гэж хүсэж байгаа шүү. Ийм санал энэ ажлын хэсэг болж одоо ажлын хэсэг гарсан, ажлын хэсэг ажилласан. Энэ ажлын хэсэг засгийн газраас өнөөдөр улсын их хурлын бүрэн эрхийн асуудал байхгүй юу? Засгийн газар өргөн барьсан. Одоо бид нар улсын их хурл дээр ярилцаад энэ тоог яаж засах уу гэдэг бол улсын их хурлын бүрэн эрхийн асуудал байхгүй юу? Бүрэн эрхийн асуудал. Тэр ийм маягийн хилцүүлгийг хийж байгаа бид нар энэ төсвийнхаа тодтол, төсвийнхаа хүрээний мэдгэлүүдийг сайжруулах, төсвийн алдагдлуудаа басгах, өрийн дарамттай басах ийм боломжууд олж харахгүй юм л гэж байл. За. Гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. За одоо